Hey, чиг чаг байна. За, өнөөдөр манай чиг чаг маань сургуулийнхаа шторкийн одоо үйл ажиллагаанд бичлэгэнд явж байна. Тэгээд манай Мимба маань бичлэгээ хийгээд би эхлүүлж байна. Өнөөдрийнхөө влогоор Дархны паркаар аялцгаа. Өнөөдрийнхөө контентер болохоор зураг авалтын одоо хойно ямар үйл ажиллагаа болдог, одоо жүжигчд нь яаж жүжиглдэг, яаж зураг авах газраа сонгодог гэх мэтлэн тийм зүйлүүдийг судалж тэгээд зураг авалтаа хийх байгаа. Өнөөдөр болохоор оройн зураг авалттайгаа өргөө дээр болон гадуур зураг авалттай. Тэгээд бид нэг маргааш өглөөнийхөө зураг авалтын газраа ингээд үзээд ханаа саа хүртэл яг үхүү гэдээ ярилцаа явж байгаа. Тэгээ. Миний мөглөө. Миний мөглөө. Миний мөглөө түмээ. Баттарх. Өгсөл тэмхэлтэй байгаа. Эй, за бит хоёр дархныхаа өргөө дээр ирчих гсэн байж энэ. Тэгээд одоо зургийн алтаа ер нь энд явагдана. Тэгээд дархны өргөөтэй танилццгаая. За, дархны өргөө нь эхний давхраасаа гараад яг нь хоёр дахь давхар дээр бит хоёр явж байгаа. Тэгээд circle key байна. Нөгөө chips авч үзэж байна. Бит хоёр ер нь бол манай circle дархны circle key нэг юм уу? Байна. Ер нь орч ирээгүй байжгаад энэ ер нь саяхан тогтсон тий. Гэтэ өгөн корона гарахаас өмнө тогтсон байжгаад тэгээ корона гар цаагдаад тэгэл ер нь одоо л орч ирж байна л та. За бүгдээрээ ер нь гурван давхарлага өгсчээ. За яг ингээ гурван давхарлага гар зэрхээр одоо билет аваа. Хасаад ингээ free time donor хэсгүүд ингээ өгтөж байна. Тэгээ толоми хэсгүүдтэй байгаа тэр юм. За ингээд хэдүүлээ өргөөгийн 3 давхрын толомийн талбайтай танилццгаая. За энд ингээд тоолдог нэр нь мэдгүй. Машин байна. Бууддаг байна. Энэ соглоо бичдэг, стаар арсан. Но Star Wars юм Микки Маус байна. Энэ талаар бас яг VIP 3D талаар байна. Бүх хүмүүсийн мэддэг сакс. За одоо ийшээ. Энэ талраа нэвцгээе. Энэ тал нь болохоор бас нөгөө бид бүгдийн мэддэг видео кам байна, марул байна. Энд бас юм боддог байна. Энд нэг юм тоглоом байна. Эсрэг талд нь байрлах хоолны газартай хэлцээ. Энд нь болохоор D7 нүүд нь болохоор кебаб ажилладаг байгаа. Хоёр талаа нэг талд нь одоо хоол, нөгөө талд нь болохоор десерт ажилладаг. Хэдүүлээ одоо манай 3 давхар байрлах бусад хэсгүүдээр гараа. Энэ болохоор нөхөдөд тоглолтог маш их дуртай тийм тоглоом байна. За энэ манай дархан өргөө маань сая өмнөх хонд эхлэн дурсан. Энд бас Rose гэд сарнай мэдлэгүр байгаа. Хүрэл дээр бас үлчилдэг юм гоё газар байна. Энд бас ингээм гоё Pause авчлахаар ингээд энд хамгийн сонирхолтой хэсэг нь үүдэг фигурууд зөвлөлдөг. Тэгээ чихмэл тоглоомуд, тэгээ бэлэг дурсалын зүйлс. Тэгээ хүн болгоны мэдээг ингээд Наруто, Mugen Train юмнууд, Blackpink гэх мэтлэн маш олон зүйлс энд байдаг байна. За 3 давхраараа дамжаад хэрэглэ одоо яг кино үзэх хэсэг рүүгээ орж танилцъя. За энэ манай өргөн яг кино театрын үзүүрийн хэсэгт нь болохоор Storm гэдэг extreme
экстрим сонирхдаг хүмүүс юм. Хурц сэрэглүүр, энд косметик шоп энэ талаар гэсэн. Одоо энэ нөгөө шинээр баригдсан учраас төрөөсийн талбар нь маш их байгаа. Тийм учраас энэ маш. Энэ маш гоё зүйлс байна. Энд ингээд үзүүрүүдэд байна. Энэ гейм центр байна. Энэ гейм центрт нь болохоор PlayStation дээр NBA, UFC, FIFA хөлбөмбөг, хэмчлэн, Mortal Kombat маш олон тоглоомуудыг тоглох боломжтой. Киногоо хүлээж авах явцдаа амар тогтохтой орчинд нэг доор бүх зүйлсийг хийж өдөржингөө гоё зугатай байх хөслийг бүрдүүлсэн байна манай. За энэ болохоор попкорн болон ундаа авдаг. Эндээс болохоор IMAX-ийн видео кино. Эндээс шууд өөртөө сонгоод зүрүүдээ үзээд. Сапог. Ой түмэн гоё. Угны нэг амжил үзчмээр байна. Маш гоё түүхтэй. Godzilla icon гэдгийг бол бид нар үзсэн. Онлайн дээр карантинаар аягүй сайн. Сапогон ч нөгөө солонгос кино. Өнөөдөр ийм зүрүүд байх нэ. За энэ болохоор такса билетээ авдаг хэсэг. Тэг ингээд хүлээлгийн танхимууд маш өргөнөөр байдаг нь. Энэ гоё гадна холно. Эрэл хон гоё. Өчүүгүн хагдах үдсэн чинь бид нэр орой зураг авалттай очив. Тэгээд арах уу? Тархны өргөө кино чадвар дээр хүрдэлцээ ярээд ийм гоё. Лэд орчин гэсэн үзүүлэлт хийх зорж байгаа. Одоо босад өргөөлүүдээс ямар давуу талтай гэдгийг одоо манай үзэгчд маань хараад бас шүүн тунгааныз бид нар бол шинээр нэг зүйл учраас маш гоё тогтцолтой ингээ харахад үзмж сайтай кинонууд нь өндөртэй явагдаж байгаа болохоор өргөөдөө хүрэлцэн ирж одоо Facebook дээр тавьснаас илүү өргөөдөөр хурж ирээд үзсэнд бид нарт илүү гоё үзүүштэй бас өндөр чанартай байдаг. Энэ талаар үзүүрийн 3 танхим байгаа. 2 дугаар танхимдээ болохоор VIP судал нь байдаг. Энэ 3 танхимтай байна. Нэг авах ба. Бид нэр зураг авалтан дээрээ яваад бүх зураг авалтаа бараг 95% та наваад дуусчээ. Историк гэдэг үү? Өнөөдрийн зураг авалт маань дуусах шатанд орж байна. Тэгээд влог хийгээ марцчаа өөртөө нэг зурганд орчиж байгаа учраас влог хийж чадсангүй. Маа зураг авалт хий. Багийнхан маа жүжигч маа. Бид хэд өргөдөр зураг аваад манай багш зургийн багийнхан манаас гадуур зураг авалттай байлаа. Аа сүүлийн зураг авалттай хийгч тээ. Аа яг өрөөс гарч байгаа тийм зураг авалт хийгч байна. Үнэн нэг төлөвлөгцөн жоохон цуслагдаад өөрөөрөө сэтгэл өөрчлөгдсөн байгаа. Маш хурдан төлөвлөгөө өөрчилж чадсан байна. За сүүлийн юу гэж хэлээ? За 1 2 3 ээ нүү. Хойло нэг зүгт явах бол. Хөөе миний багш баяртай хөөе. Бай. Бай. Батна. Батёо бат. За. Маа зургийн багийнхан маань. Хоёр. За 1 2 3 2. Баяртай. Сэтгэлээ хэлээрэ. Сэтгэл. Аа. За манай өнөөдрийн цуврал баг болох юм уу яах юм бэ? Аа, бичлэгний маань яг сүүлийн зураг авалт дууслаа. Одоо
кино үзсэн боловч тэрний фейк хийсэн байгаа. Яг л тэгээд кино үзсэн юм шиг зураг авалт бол хийсэн. Тэгээд одоо ярьж байгаа манай жүжигч охин маань байна. Би одоо манай үүрэгч сайн уу гэж хэлээрээ. Yeah.